Мишель цэцэрлэг дээрээ тоглож байгаа юм гинтээ. Энэ бас зүгээр дээ. За энэ эхний сайз юм байна. Үнэхээр. Оо. За ингээд өнөөдөр хам ханд орж байна. Энэ амар хөөрхөн юм Мишель ингээ хамгаалаад ийм хамгаалт юм хийж өгч байна энэ газар аюу хөөрхөн. Сэтгэлтэй хүүхэд байсан болохоор 바로 드셔도 되세요? 네. 드세요. Анаа зөөгчин чивээс мэсэн бүр алж штэ. Э? Зэмэдан. 응? 그치? Солонгос өнөөдөр шинэ нэг нь тэгээд ийм захнууд нь болохоор чинь ингээд ажиллаж байна. Омог зарч байна. Тэнд ингээд тавилбарлаа зарч байна. Ингээд загаснаа зарч байна. Хийшээ. Энэ хувцсны дэлгүүр ажиллаж байна. Энэ загасны дэлгүүрээс ажиллаж байна. Энэ махны дэлгүүрээс ажиллаж байна. Ер нь тэгээд амархан амраал ажиллахаа ажиллана. Энэ ах ажиллаж байна. Отоке. Миний ирсэн газар ажиллахгүй байдаг гэсэн. Жилээр төвсөн ширээний бүтээлгийг хайцсан байсан тэгсэн чинь ширээний бүтээлэг байхгүй. Мм. Баясуу хаадаг. Эдгээр бүгд тэр ажиллаж байна те. Энэ саяны дайсаа бараг гэртээ ойрхон байдаг байхгүй. Жаа хол. Эш нэг 5 минут алхахдаг дайсаар очиод. Тэдээс орчиж авахаас дэлгүүрүүд ажиллаж байгаа. Амар гоё хогийн нэр жааг бах та. Амар юм бэ. Нүл хог. Тэний юм бэ? Дайсагийнхаа газрын зураг дээрээ дандаа бүгдээрээ ажиллаж байгаа гэж гарч ирсээр нэ. Ажиллахгүй ч бас ёо. Зүгээр өөрөөр ажиллаа. Бас ажиллахгүй шүү дээ. Энийг гарахаар ажиллаж байгаа гэж гарч ирж байгаа. Оливанг ажиллаж байна. ABC Mart гэж ажиллаж байна. SPO. Энэ арай хаалттай. Яг хоо ширээний бүтээлэг бүү. Мартсан ширээний бүтээлэг хэрэг болдгийг. Арог шимээр. Өө Монголоос ирсэн. Гүрсэн буу. Энэ аавынхаа чансан бах байна. За тэгээд буу цалаадаа тавина да. Бишэл харъя ээж нь харъя. Миний охин харъя да. За. Дэрүүлэхийг ерөөё. Мишэлтэй. Уа, баяр хүргэе. Баярлалаа гэрээ имэдэ. Хүсгэр нүү аа. Имэдэ баярлалаа гэрээ. Уа. Ямар гоё юм. За. Үу. Имээ өгсөн үү? Имээ юу өгсөн? 선물 гэд бэлэн өгсөн үү? 저 뭐야? Юу юу илээ наадах чи? 나 지금 돈. 돈이 Аа мөнгө гинэ. 이거 아빠 돈이야. 이게 아빠 돈이네 이렇게. 또 Яа харахгүй. Гэтэ зүг зүгээр болчихно. Тэгэл маргааш нь очиод Мишелээ ээжигээ хараарэ. Бүх гарч байна тэнд. За суугаад бууцаад цэцгээ. Чи яагаад? Аа, ice cream авчирсан. Ма 선물이야. Чи би чи 뭐야? 아, бэлэг аваарай. 아빠 뭐야? 아빠 뭐야? За авсан нь энэ болохоор шоколадтай бай нээлттэй холимог баг. Эмээ. Энэ йогурттай займаг. Би Эмээ буу. Энэ нухчаатай. Энэ нь Мишель Аа Мишель йогурттай. юм уу? За за. Энэ ванильтай. Энэ ванильтай юм ээ. Манай 벌써 어묵 이거 4개 주시고. Эмээ өнөөдөр онгоцон суугаад гэрте харсан. эмээ гоо. Энэ чи ганаалд байгаа юм уу? Хитээс ирсэн араа. Түн сая сэрч чам уу? А? Аа. Ээж ээж нь сая эмээг нь онгоцон суулгаж өгсөн ш. Эмээ дахиад дараа нь ирнэ. А? Ойлээ. За ээж нь гараа угаагаад тийг охиноо тэрвэрээ заа юу. Аавтаа тэрвэрлчих юм яа. Оо ээжийнхэн гүрт баа баагаа минь охин. Биш л эмээ нь хайцсан. Эмээ. Эмээ бонгол таата. Боло. Монгол явсан юм уу? Чи яасан? Уйлсан уу? Эмээ мэдээ боло. Мишелээс ирсэн чи яасан? Эмээ нь яваад өгсөн байна уу? Өчтөр чи эмээтэйгээ тоглосон юм уу? Яаж тоглосон? Боло. Блок руу тоглосон юм уу? Өшөө. Юу юм? Аа, тэргээ төрж тоглосон юм уу? Өшөө. Дэмэг үнссэн юм уу? 응. Яаж үнссэн? Өглөө бас эмээ нь байна гэж бодсон чи. 응? 이거 아빠. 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 Монгол ууржуулсан гомонт шүлтэй холоо. Мишель тэр эмнэлгээс гараад явж байна. Мишель ойдлоо авахсан. Аа 6 оны өмнө Мишель цэцэрлэг дээрээ тоглож байгаа тоглоомондоо эрүүнийхээ доод хэсгийг ингээ гимтээсэн. Тэгээд бөөн асуудал болоод эмнэлэг мэмлэг яваа. Багш нь тэг гимтэнгүүт нь одлоо залгаа. Би тэг цэцэрлэг дээр нь очиж үзээд тэгээд Мишелийн үзүүлэлтийг эмнэлэг рүү шууд аваа явсан. Тэгсэн чинь заавал хоёдол хийхгүй бол сорвтой үлдэнэ гээд тэгээд дургахаад тэгээд нэг 1 см хэртэй төсөл төсөгдсөн нэг тоглоомныхаа үзүүрт тэгээд эмнэлэг дээр очисон чинь ойдол хийнгээ тэг хоёр шиг ойдол тавиасан. Амар болол тухайд аюу эвгүй хэцүү байсан. Тэгээ ойдол хийлгээ 6 оны дараа ингээ сая ойдлоо өнөөдөр авахуллаа. Тэгээ цэцэрлэгтэйгээ авсан арга хэмжээг үл багш нь уучлалт гуйгаа, уйлж дуулаа. Тэгээд тэгээд одоо би заргалдаж маргалдах ч юм уу тиймэрхүү байдал одоо үүсгээгүй. Уйлж мэлж дуулаа. Тэгээд хоолой байсан. Тэгээ нэ уйлж гуйж муугаа. Тэгээд оо 네, 감사합니다. 감사합니다. Тэгээ уйлж гуйж муугаа. Тэгээд ахаар нь би тэгээ би цорч нэ цэцэрлэгтээ бас өвчлөө сурах учраас бас тэр болгон харилцаагаа муутгаад яах уу гэж бодоод бас энэ ажлыг зүгээр орхисон. Тэгээ балаа юм билээ тоглож байгаа. Тэгээ камерын бичлэг угаасаа шүүж үзсэн юм чи. Тэгээ уул багш нэг туслах багш нь хараал хажууд нь сууж байгаа. Гэхдээ манай охин нэг юм хүнд тоглоомыг өргөө гүчиж байгаа байхгүй. Тэгээ нөгөө хүнд тоглоом юм чинь тэрийг өргөж байгаа. Тэгээ тэрэн дээрээ унахтаа дээр унаад тэгэлдэж унаад тэгээд тэрэн дээр ингээ хүзүүнийхаа эрүүнийхаа доор ингээд зүсээ хайцсан. Нэг тийм нэг таагүй явдал тохиолдчихоо л ээж юм. Гэтэ ашгүй сая өнөөдөр ойдлоо авах гэсэн чинь бас Юу н гайгүй байна. Одоо тийм шарх нь гайгүй харагдчихээн. Тэгээд юм чин 7 хоног юм наалт, шархны л наалт. Тэрийг 7 хоног зүгээл тэгэл тос мос төрөхгүйгээр болно л гэж чинь тэгэл гайгүй соргүй идээсэй л гэж найдаж байна. Дээрээс бас нөгөө ханиад нас идэгч байгаа л буцаал дахиад идэгч байгаа л дахиад хүндрэл бид хоёр бас нэг ханиадны асуудалтай бас тэр шархны асуудалтай эмнэлгээр бас нэлээд явлаа. Саяны 7 хоног. Одоо бид хоёр нэг пүүз авах гад ихтлгүүр дээр ирсэн байна. 5 давхарт байдیں۔ New Plus-аас бид хоёр New Plus өмсөх юм дуртай. Энд ингээд хүүхдийн бүх төрлийн ихтлгүүрийн ихтлгүүр товцнууд байдаг. Тэгээд юу яасан? Уурч юу болоо цэцэрлэг нь амарсан байгаа. Одоо 3 сарын 3-нд шинэ хичээлийн жил эхэлнэ. Монголд нөө 9 сарын 1-нд шинэ хичээлийн жил эхэлдэг штэ. Тэрэн шиг Солонгост болохоор 3 сар 3 сар шинэ хичээлийн жил эхэлдэг байхгүй юу? Мишэл бага ангаа төгсөөд одоо цэцэрлэгийнхаа одоо бага анги юм уу? Тэгээ дараагийнхаа анги руу орох, 2 дугаар анги руу орох ч юм уу те. Ийм загварууд ээ. Энэ 2002-оос хөрх юм. Гэтэ манай охин энэний 9000 биш 990-ийг өмсдөг байсан. Ер нь баг ийм адилхан дөө. Загвар ихгүй. Тэгээс юм наалддаг нь зүгээр юм билээ. Бага насны хүүхдэд бол. Тэгээ манай охин бас энэ 500 энэ 530 загварыг бас шар өнгийг хэрэглэж байсан. Одоо харин ягаан өнгийг эсвэл авчт юм уу? Энэ ч бас хөөрхөн. Эсвэл энэ 740 загвар юм байж болно. Гэхдээ энэ бас юу юм бэ те? Өрхийн. Энэ болохоор 1906 загвар. Энэ минус зүгээр юм те. За энийг өнөөдөр нөгөө гутал авах гээд дэлгүүр ороход Мишелээд хоёр төрлийн гутал авсан. А нэг нь болохоор энэ бол зүгээр санаандгүй явж байгаад авцсан. Нөгөө New Plus-ыг болохоор угаасаа зорж угаасаа New Plus-ыг гутал аавна гэдээ очиж авсан. Гэхдээ New Plus яг манай охины сайз нь байхгүйсэн болохоор нөгөө тэг одоо хүргэлтээр гэрлүүгээ хүргүүлэхээр захиалга өгсөн байгаа. Тэгээд тэгээд бас явж исэн чинь Shenta гэдэг энэ Испан брэнд л үү? Хаана холоо? А Испан тий. Испаний энэ брэнд энэ Солонгос бас хүүхдүүд айгүй их нэг өмсдөг байхгүй юу? Ер нь энэ гутал бол хүүхдүүдэд заавал байдаг бас нэг гутал байдаг энийг. Тэгээ хүлд айгүй эвтэйхэн. Тэгээ материал нь энэ эрзэн уултаа ингээ хөвөн даван материал тийм хүлд айгүй тухтай тийм гутал. Тэгээд нилээ ингээ би бас судалж харж байсан. Тэгээд айгүй хөөрхөн харагдаад тэгээд өмссөн чи айгүй хөөрхөн тэгээд энэ загварыг сонгосон. Энэ болохоор ямар загвар байлаа? За ийм загвар байгаа. Тэгээ сайзын хувьд бүр эргэлцсэн. 160 сайзыг өмссөн чинь бараг л тулаа сарын дараа гэхэд багтчих юм шиг санагдаад яг New Plus-ыг бас тэгжээс аахгүй. Яг тааруулаад авсан чинь зүгээр сарын дараа шууд багтцсан. Тэгээд энийг бас ингээд 100 ч гэсэндээ 100-ны жоохон хит халуун биш өдрүүдэд ч гэсэндээ өмсөх боломжтой юм шиг санагдаад энэ ямар сони. Тэгээд жоохон томыг авцсан. Тэгээд 160 165 гэдэг сайзыг авсан. 27 евро 27 бүр. Харин New Plus-ынхаа болохоор 160 сайзыг захиалж авсан. Болох юм шиг санагдаад. Угаасаа нь одоо нөгөө 150 сайз нь багцсан байхгүй юу? Тэгээ бас Мишелийн гадуур явж байхдаа гоё өмсөхгүй. Гэтэ би энэ загварын яг нөгөө хар өнгийн уул нь сонгоцсон ингээ авах гэжсэн чинь хар өнгө нь 165 сайз, 165 сайз нь дууссан. Та хүргэлтээр авах юм уу гэдэг. Яа өнөөдөр чи гутал авахгүй ч явсан. Эхний авсан гутал нь бас хүргэлтээр. Хоёр дахь дахиад хүргэлтээр гэхээр тэгэхээр бүр за ярьшиг зүгээр өөр өнгийг авчий гэж бодоод тэгээд ийм ягаан өнгийг сонгосон. Тэгээд угаасаа 100 өмсгөж ч гэсэндээ яг болох л ийм хөөрхөн энэ хартаа ийм дотор мотор материал нь ийм тийм зөөлөх болтой. Тэгээ шууд тэнчэнэ задлаа өмсөөд ирсэн. Өмсөөд тэр шууд өнөө өмсөөд ирсэн. Тэгээд би юу яа New Plus-ын гэрт ирэхээр дахиад бас харуултаа за. Тэг хүүхдийн гутлын сайз сонгох бүр үнэхээр яг тааруулаад авчихар сарын дараа шууд авчихсан. 엄마 보여줘. Юуг? 보여줘. 이뻐. 다시 일로 가라. 다시 алах. 어, 거기까지. 거기 봐. 엘리베이터. 거기까지. 거기까지 됐어. Өчигдөр ингээд би тэгээд бас гэрээ жоон цэвэрлээд Мишелийн ингээ хэрэглэхгүй болцсон юмнуудаа хайсан байхгүй юу. Тэгсэн чинь номын тавирыг аваа явцсан ирнэ. Энэ хайцгаач тий. Сандлыг авч яваагүй юм байна. Тэгэхээр сандлан дээр юм юу яачлаа. Төлбөр төлөөд хайчлаа. За за яа. Газа. Түлбэ. За. Аа. Нааш нааш наашаагүй. Ээж рүүгээ гоо. Миний охин наашаагүй.